Сайн байцгаана уу? Эхэн мөндөд харилцагч та бүхэн гэр контент группийн хамт олноос шинэ оны мэнд дэвшүүлээ. Бид үзэгчдэд чанартай шилдэг уран бүтээл төлөвлөхийг ямагт эрмэлзэн ажилладаг. Энэ зорилготой хүрэхэд та бүхний хамтын ажиллагаа, дэмжлэг хамгийн чухал нөлөөтэй гэдгийг онцлон хэле. 2020 он хүн төрөлхтний үед амаргүй жил байсан ч бидэнд өгсөн итгэлээ алдаагүй хамтын ажиллагаа тасралтгүй өргөжлүүлж байгаа та бүхэндээ баярлалаа. Ирж буй 2021 онд илүү олон ажил, сэтгэл зүтгэл, зорилго санаагаа нэгтгэн хамтарч ажиллахад таатай байх болно. Та бүхэнд ажлын амжилт хүсэж шинэ оны мэнд хүргэе.